Та шанаад. За, би сүүлдээ гарлаа, тэгээ орон сэрдэн гар. Өнөөдөр манай бага эрэгтэй дүүгийн төрсөн өдөр. Тэгээ бид гэр бүлээрээ гарч hot pot орох байна. Тэгэхээр би ганц таны нөгөө нэг бичлэг дээр ч одоо ирэх юм. Тэгээд одоо 12 өнгөрч өдрийн цайны цаг хоолнд орчихъё гэж бөндөө гарч. За. Би тэд төрсөн өдрийн эзнийг хүлээж. Танайх болохгүй маа. Тайлан тушаах. Одоо За, би ороод компьютер орой ирэхээр компьютер нээж үзье. Жоохон эсэглэн үү? Оо, тэр гарч ирж байгаа юм шүү. Аа. Тэр урд нь найз нь. За. Найз нь үү шүү. Аа, биш юм бэ. Үгүй баха. Арай том ах юм. Явж бавж байгаа. Аа. Одоо түрүүд орж ир. Одоо Энэ гурлын хэвцэн дээрээс дээ. Асар дуруу. Тэгээд би харин тэгээ удаан хамтаа авчураад. Аа, захиалга өгье. Хөө тэрийг авч. Ажилтан биш дээ энэ чинь. Зүгээр юугаар хувцас муу хорлож гэдэг. Харин Юу вэ? Бид идээд дууссан, одоо харих чинь. Одоо бид төлбөрөө төлөх чинь. Юм идээд дууссан. Та хэд гарч байхгүй юу дөө, би одоосоо гараад ирчих. Би амж. Орчин нь бол гоё газар байна те. Баярлалаа. Тэгээд ингээ явахаар 50 найз чинь Бачин Заавал карт уншчихтай юу? Бэлэн мөнгөөс Мөнгө авахгүй юм дөө. Тэгээ таны бичлэг дээр гарах юм уу? Манай найз шийдэж байгаа. Найз Шийдвэрлэж мэдэхгүй. Одоо Сэна. 8 6. Сэна, танахна. Танахна. Би хоол идээ сагс тоглохгүй явж байна. Маа найз намайг 7-оос гаръя гэсэн. Одоо 7 болж байна. Би бүр аргаа бараад гэр рүү алхаж байна. Би 8-аас гаръя гэд тэгсэн байхгүй юу. Тэгсэн чинь үгүй өнөөдөр сэрүүхэн байгаа юм чи эрт гаръя маръя гэд байсан. Дараа нь цэцгээ. Тэгсэн чинь 7:50 хүртэл бараа сураг нь алах маа найз. Болцлоо гэдэхгүй. За. Анда шууд 3 4 өдөр андаа. Усанд орж гараад ирлээ. Одоо энийг нүүрэндээ тавиад тэгээд тасаад түрхэнэ. Орох л байлгүй дээ. Бороо орж штэ. Юу, бороо ордог штэ. Би хувцас сонгочлоо. Аймар их хувцас бодож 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 сонглоо. Тэгээд би өөр ийм хар энгийн топ. Тэгээд доогуур зүгээр сул өмд өмсөхөд болно. Тэгээд одоо найзынх руу очиж. Баяж байгаад бид бөндөө гарна. Намайг яг гараадсан чи бороо дуслаад байна. Одоо би тэгээд гал бороо аймар орохоос найзан дээр чи өө. Энэ ингэ норцсон байгаа харагдаж байна та нарт. Бороо бүр аймар ороод би нороод нэг юмд ор ингээ орж ирж зогссон байна. 유치키 感じ取ったですが。 Би террас руугаа гарах га явж. Хүн гарч ирэхээр аймар сонирхолтой шүү дээ. Гарч байгаа юм. Аа. Болоо пиццагаа захиалаад захиалгаа хийчихлээ. Одоо бид нараа энэ дууных нь air copy орондоо copyright air copy чи. 21 юу? Copyright яах вэ? Үгүй чи яриад байсан байхгүй юу? Төгсөрлөө штэ пицца. Би тэгэхдээ яг нэг иймэрхүү пицца идэж шүү нээрээ. Тэгэхээр дөрвөлжин те. Үгүй ингээ бүр Миний хол. Тэгэхээр хэр нь гоё юм байна. Уусаа пицца чи хамгийн гол юм соус сыр хоёрдоо л юм байна шүү дээ. Пицца хатар ердөөсөө ингэхгүй шүү. Пицца хатар хийсэн чи. Яа, манай хүн Хүн гэхдээ бүр аймар юу капсулынхаа дотор би яаж харах вэ? Ой яа дүүгийнхээ нэг чи өөр барьснаа ягаа юм дүүтэй бариулж юм. Аа. Надаас сууж би ингэж. Чиний утас юм уу? Яга авч өг энийг. Нуургаач. Би чад. Агаан гашуун болгодоггүй энийг хийгээд. Үгүй миний утас. Юу тийшээ юу замдаа төмсөн хоёр. Энэ элсэн гэрээр гээд энд Тэр юу нэ? Чи юу л явах Оросын хил рүү ямар аймар гоё зам татчихсан. Гэтэ эргэж буцах нь ямар хэцүү. Тэр том машин урдуур явах юм шүү. Тэгээд ийшээгээ гарчгаа байж магадгүй. Гарч. Тийш асуух уу? Ээ бөмбөгөө бариарай. Энэ ингээ Алтан борлог руу орох оочер гэнэ. Тэгээ оочроо хүлээхээр болчихлоо би тэд. Тэгээ Бачимыг бид хоёр волейболын бөмбөгөө аваа гараад цэцсэн волейбол тоглоё гэнэ. Хүлээн. Өө энэ гэхдээ ямар аймар урт оочер вэ? За тоглох уу? Би хүссэн юм. Бөмбөгөө цаашаа хашаагаар дагуулчхаад авирч авч байгаа энэ хоёр. За болгоомжтой гарч ирээрэй. За сумья. За агаадаа шууд тэврүүлчих. Аа. Би бичлэг хийсэн чинь дахиад биш дахиад биш. Алийг Чихвтэй. Томыг авсан дээр болоод энэ зэвсгэд Юу ч тэ юугаа хийж ичих юм. Хулгайч ч юм уу тийм юм байвал. Тэгдэг баха. Харин тэгсэн байна. Бид дөрөв зарим гэж Ингээ нийлүүлчих үү? Муухайлж шүү. Бид нэр энэгээр нэг оролцоод Sister's back. Back. Тэгээд декларац бичнэ гэнэ. Тэгээд тийш нь орч. Хүн бүлэрч байна. Тэгээд ингээд бид бөөндөө орж шүү дээ. Мэдэхгүй байгаа юм уу чихэн юм уу? Байгаа шүү. Энд Ээд чихэн хямдхан байж шүү. тэнд байгаа. Явган явж Орж ирэх юм. Энд баахан чихэр, хушгаа, тэгээд үзэм, чавга мэдэхгүй яаж аав шүү дээ. Энэнээс авах уу? Окей. Би дэд авахгүй юм. Ээж та сая над Явах юм аа. Йоо, ямар их юм. Чинь чи өөр амарч юм чи. Өөр нь энд хонцгоор явчихад байгаа. Энэ юм уу? Төмөр Тийм штэ. Ахаа, тийм гинэ. Оросын нөгөө бөөрөнхий байшингийнх нь орой энэ одоо энэ. Аа, тийм биш үү? Тийм ч биш үү? Тийм ч биш үү? Явцаа одоо нэгэн дөнгөс яв яв. Баримтаа аваа үлдчих юм бид нар. Авч үлдэх юм гинэ. Яагаад? Би энийг хоёр хуваачих уу? Би тэгээ цамхаг явж аймар гоё цамхаг байгаа заяа. Манай Яваа. Яваа. А чинь тэгээ эргээ орох юм уу? Аа, за тэгвэл болоо. Саяны гэхдээ машин номероо гэдэг чинь тэгээ зүтгээ гараа явчих юм. Энэ бүр бороо орсон аймар шаварласан хүмүүс гарах гэж боо юм болчих. Манай машины хойдлын гүпэр сая жоохон саллаа. Яа. Сая гэхдээ яг тэр Сая тожийн нарсан дээр ирж энэ цамхаг дээр ирж. Мод нь ямар аймар сөртэй нэгэн цэцэг гэдэг юм те. Тэгээд бондо тожийн нарсан цамхаг руу гарах гэж. Тэр өндөр дөрөв билүү тав. Энд чинь таас цамгаа тэгэл жижиг шүү. Буцаад тэгэл буух юм болох юм шүү. За аав жоо доор. За аав жоо хүлээж л тач. Тэр доор юу. Оо арай энэ арай. Энэ ямар амар юм. Энэ юунд байх болсон ямар тэнэг болсон. Дуран байхгүй. Дуран байхгүй болсон ямар тэнэг болсон. Бол хоёр гоё. Унаалал тэгээ жижиг. Ямар Йоо. Гайгүй зогхгүй гараад ирж байгаа юм шиг харин. Зогч. Манай энэ маркет сэлэнгийн дэлгүүр орсон. Тэгээд би урд талын суудлаа алдахгүйн тулд хүлээж сууж байгаа. Тэгэхгүй бол баяр намайг буцах юм бол уралдаад тэгвэл ирээ сууж чадахгүй. Чи сая найзуудтайгаа ирээд гараагүй л шүү. Үгүй. Сайхны урьдын юм уу? Би тэгээд кофе бүгд найруулж аваад дээшээ сайхны хөтлийн дээшээ алхах гэж байна. Анаа Аа, гүүрэн дээгүүр нь явъя л та. Болох юм уу? Болно шүү дээ. Ундаа байсан шүү дээ бас. Тамсан ундаа ундаа явчихдаг гэж юу? Одоо хот. За одоо э? Э? Дээшээ гарцсан л юм шиг байна шүү дээ. Нээрээ гэхдээ. Одоо би гэхдээ хоёр Бид эд бондо зураг авч одоо буух юм хийж идэхгүй бол бөндөө өлсөж чинь. Гэрт тавтай морилно. Юу юм чинь? Юу яваад байгаа? Өө за явах уу? Жоох ажиллаа. Яа энийг уншаач. Яа, маш хойж. Чи дээрээс атсаар хэлэхээр авч зөгөхгүй яа. Наа нэг жоохон амт яа. Юм аа. Наад руу зөв хийж. Бид өнгөрсөн зун чинь энэ яг энэ юун дээр нь энэ дээрээ машинаа тавиад энэ Тэгээд гоймон идэх гэсэн халуун усгүй болчоо тэгээд энэ чинь ус бослогуулж байна. Тэгээд хүлээд нь 10 сар минут гээд. Энэ хажуу талын food house-аас нь бид ус асуусан чинь мөнгөөр өгөхгүй байхгүй. Тэгээд ус нь байхгүй болчлоо гэд хажуу талаас асуугаад энээс асуусан чинь үнэгүй буцалгаад өгье гэд одоо ус буцалгаж байгаа. Гоё юм ярихгүй мó? За яриад тах юм. Сайн сайхан байна. Хичээл номоноос сайн сайхан. Одоо мундаг л биш. Бүх хичээл дээр 90-ээс дээш. 100 гэж бол худлаа ярих байх. Гэтэл 90-ээс дээш. 95-аас дээш байхгүй нүү? Бүх хичээл 95-аас дээш. Хамгийн доод нь 92. Тийм л байна дөө. Өөр гоё юм байна. Өөр гоё юм ч юу байх вэ? Тэгэл гадаа бурлал харлал сагсдал. За. Энэ бид орой юм идэхгүй л бүгд өлсчихсэн, одоо ингээ юм идэх гэж байна. Охоо, болоог ботхоо. Одоо нэг түрүү. Манай амтлагч нэг хоолны нэг нь амтлагч юм байна.